хүсч ялахаар програмчлагдсан. Би чадна. Би тодорхойгүй байдлыг тэрвэрч явна. Намайг бодол минь биш, үйлдэл минь тодорхойлно. Би мятрашгүй. Би юу ч хүлээдэггүй. Харин бүгдийг хүлээн зөвшөөрдөг. Тунхаглал бүр 9-р бүлэг. Дараа нь яах вэ? Зарчим маш энгийн. Дотоод ертөнцөө сайхан болгомоор байвал гадаад ертөнцтэй үйлдэл хийж ихэл. Толгой дотроосоо гарч жинхэнэ амьдрал руу ор. Өөртөө тунхаглах 7 тунхаглалыг би танд өгсөн. Би хүсэж байна. Би ялахаар програмчлагдсан. Би чадна. Би тодорхойгүй байдлыг тэрвэрч явна. Намайг бодол минь биш, үйлдэл минь тодорхойлно. Би мятрашгүй. Би юу ч хүлээдэггүй. Харин бүгдийг хүлээн зөвшөөрдөг. Тунхаглал бүр ардаа нэгэн санааг агуулж байсан. Та үнийг тэр даруй хараагүй бах. Гэхдээ байсан. Амьдралаа өөрчилмөр байгаа бол та л өөрчлөх ёстой. Хэчнээн их бодож, бясалгаж, төлөвлөж, өөрийгөө тайвшруулах эмчилгээ хийлгэлээч, бодит алхам хийж, өөрчлөлт гаргахыг хүсэхгүй бол ямар ч нэмэргүй. Хүсэж байгаа үр дүндээ хүрэхийн тулд таныг өдөөх сайхан мэдрэмжийг хүлээгээд суугаад байж болохгүй. Эсвэл зөвхөн эерэг бодолтой байлаа гэд сайн өөрчлөлт ирэхгүй. Заавал үйлдэл хийх ёстой. Сэтгэл оюун үзэл бодлыг маань өөрчилж хөгжүүлдэг хамгийн бодиттой зүйлсийн нэг нь хийх ёстой үйлдэлийг хийх явдал юм. Та мэрэгэн ухаантай үгсийг түн бумаар нь мэддэг байж болно. Хувь хүний хөгжлийн зарчмуудын мэрэгжилтэд нь байж болно. Гэхдээ амьдралд хэрэгжидэггүй бол тэр бүхэн чинь ямар ч удаггүй. Бид сэтгэл зовнилд арилахаар эсвэл сэтгэл санаа сайхан болохоор нөгөө охинтой уулзаж эхэлнэ гэж боддог. Эсвэл сэтгэлийг минь чангаагаад байгаа зүйлийг олчихвол, намайг сэтэлжүүлэх зүйлтэй болчихвол би бүрэн чөлөөлөгдөж аз жаргалтай болно гэж боддог. Гэтэл таныг чангаагаад байгаа зүйлээс ангижрах хүсэл дангаараа байлаа гэд зовлонгийн торгоос ангижрахгүй бөгөөд амьдрал чинь урагшлахгүй. Бодол санаа минь тэгшэрч, оюун ухаан минь тунгалагчиж, сэтгэл минь эерэг болж, санаа зовнил оргүй арилах мөчийг бид хүлээдэг. Сэтгэлээ засрахыг хүлээсээр байтал амьдрал маань дэмий урсан өнгөрөх болно. Сэтгэл мэдрэмжээ сайхан болгохыг хүлээж байгааг чинь би ойлгож байна. Гэхдээ амьдрал түүнээс огт өөр шүү. Төгс мэдрэмж гэж байхгүй. Сэтгэл чинь сайхан болонгууд амьдрал чинь гайхамшигын юм шиг сайжирна гэж бодож байна уу? Огтхон ч тэхгүй. Дээрх тунхаглалуудын аль нь ч амьдралыг чинь хялбаршуулах гээгүй юм шүү. Харин ч улам хүндрүүлэх үзье. Эдгээр тунхаглалыг дотоод сэтгэлдээ орууллаа гэд ч нэмэргүй. Зөвхөн тэдгээрийг үйлдэл болгох хэрэгтэй. Зарчим маш энгийн. Дотоод ертөнцөө сайхан болгомоор байвал гадаад ертөнцтэй үйлдэл хийж ихэл. Толгой дотроосоо гарч жинхэнэ амьдрал руу ор. Та үхэх болно. Хэрвээ би үхлийг хүлээн зөвшөөрч түүнтэй зөрөгтэй нүүр тулвал үхэхээс айхадас амьдралыг өрөвдлөөс ангижирна. Тэр цагт л би өөрийнхөөрөө байх эрх чөлөөг олно. Мартин Хайдеггер. Та нэг л өдөр үхэх болно. Та амьсгалахаа болж, хөдөлгөөнгүй хөшөж, оршин байхаа болно. Та энэхүү бит ертөнцийг орхин одно. Маргааш ч вэ, 20 жилийн дараа ч вэ, энэ явдал гарцаагүй болно. Бид бүгдээрээ мөнх бус билээ. Үүнээс цугтах газар үгүй. Энэ үгс таныг тавгуутуулж магадгүй. Гэхдээ энэ бол хэнч маргах аргагүй туйлын үнэн мөн. Та үхэх болно. Өөрийгөө та эмнэлгийн орон дээр үхлээ хүлээн хэвтэж байна гэж төсөөлтөө. Дэрэгдэх монитороос дүүд гэх дуу сонсогдно. Эрүүл мэнд чинь ихэд дороодсон байлаа. Амьд явах хэдхэн цагийн хугацаа танд үлдэж. Та зүрхнийхээ цохилтыг сонсож эрч хүч чинь орхин одож буйг мэдэрнэ. Тэн хэвтэж байхдаа амьдралаа эргэн нэг бодно. Хийгэж хүссэн өөрчлөлтөө нэгэн ч та хийж чадаагүй. Үхэх хүртлээр нөгөө л ажил, нөгөө л харилцаа, нөгөө л бүдүүн биетэйгээ үлджээ. Олон ном уншсан ч амьдралд хязээж хэрэгжүүлээгүй. Хоолны дэглэм тогтоосон. Хязээж түүнийг мөрдөөгүй. Юу хийхийгээ өөртөө хэлж, өөрийгөө мянгантаа урамшуулсан ч хязээж түүнийг хийгээгүй. Амьдралаа өөрчлөх гэж хэдэн 10, бүр хэдэн 100 удаа гараанаас гарсан боловч барианда хязээж хүрээгүй. Эмнэлгийн орон дээр хайрт хүмүүсээрээ хүрээлүүлэн өвхлээ хүлээн тэн хэвтэж байхад танд юу бодогдох бол? Харамсал уу? Харуулсал уу? Халаглал уу? Энэ номыг уншиж байсан үеэ эргэн санаад арай өөрөөр хийсэн бол хэмээн бодвол танд ямар мэдрэмж төрөх бол? Яг одоо л бос. Тэр үед та гарцаагүй харамсуулна. Харамсвал таны бие махбодод бодол санаа зүрх сэтгэлээр гүйж, шархируулж, тэсхийн аргагүй өвдгөх болно.
Үхлээс айх уу? Эсвэл үхлийг ухтан авах уу гэдгээ та мэдэхгүй байна. Тиймээс үхэл таныг энэ зовлонгоос ангижруулах ажээ. Ирээдүй таныг амжилтгүй байсанд эсвэл амьдралын гачаалтай байсанд харамсахгүй. Харин оролдож хичээгүйд чинь, зүтгэж тэмцээгүйд чинь, хэцүү байсан ч ард нь гарах гэж өөрийгөө шахаагүйд чинь харамсна. Уулчин бүр оргил төрдөггүй. Заримдаа тэд оргил төрч чадалгүй буцаж дахин бэлтгэлээ базаагаад эргэн ирдэг. Гэхдээ тэд уулын бэлд зогсоод үл авирагчдын игнэнд орж авирч чадаагүйгээ ярьж суухыг хүсдэггүй. Харин майхна хураагаад ураг шалгадаг. Тэд өөрсдийн чадах бүхнээ хийдэг. Тиймээс энэ хорвоогоос өнгөрөн одох өдрөө чадах бүхнээ хийсэн гэж ам бардам бодох болно. Ууланд авирахтаа дуртай байснаа дурсах болно. Та хожим сая доллар олж чадаагүй гэж харамсахгүй. Харин явааргүй ажилласаа гарч өөрийн бизнесийг эхлүүлээгүйдээ харамсна. Супермодельтой гэрлээгүйдээ харамсахгүй. Харин харилцаагаа өхмөл байлгасандаа харамсна. Бэлдаржуулах урлагийн тамирчин шиг байгаагүй гэж харамсахгүй. Харин гэртээ ялхаатлаа хэвтэн залхуурч байсандаа харамсна. Танд энэ зүйл гарцаагүй тохиолдно. Та үхэн. Түүнийхээ өмнө та бүхэж буй бодол дотроо чимээгүйхэн гав ганцаараа өнгөрсөн амьдралаа эргэн бодно. Хэрв та хүссэн амьдралаа босгохын тулд шаардлагатай алхмыг хийгээгүй аваас амьдралаараа бахархаж эс чадна. Өөрийгөө бүх хахуулт. Бид байнга өөрсдийгөө хахуулддаг. Яагаад чадахгүй гэдэг бүхэл зүйлсийг өөрсөддөө хэлдэг. Би чадахгүй. Гэвч та чадна. Тэдгээр нь бүгд ердөө шалтгаан. Та өөртөө сайхан амлалт өгч, төмөн янзын шалтгаан хэлж хойшлуулах бөгөөд үр дүнд нь өөрийгөө хэндэж хэрэггүй амтан гэдгийг мэдэрч дуусдаг. Та хэн хүнээс илүү өөрийгөө хурам эхэлдэг. Хүссэн амьдралдаа хүрсэн хүмүүс танаас явгаараа өргөж, тэд үйлдэл хийдэг. Тэд амьдралыг барьж босгож төвгээрээ амьдардаг. Тэд илүү ухаантай, эсвэл илүү хүчтэй, эсвэл илүү мундаг биш ээ. Танд байхгүй зүйл тэдэнд ч бас байхгүй. Ганц ялгаа нь гэвэл амжилттай хүмүүс хүлээдэггүй. Тэд зөв цагийг хүлээдэггүй. Тэд онгод орохыг, сэтэл төрхийг, эд шидийн хүч нөлөөлөхийг хүлээдэггүй. Тэд босоод ажиллаа хийдэг. Бэлэн болохоос өмнө алдаж онж үздэг. Тэд онгоц бүтээгээд түүнийг нисгэж үздэг. Хэрв онгоц нь газар тунвал хэмхэрсэн хэсгүүдийг эвлүүлж шинээр оролддог. Додоод сэтгэл юу ч бүтээхгүй. Энэ нь амьдралын эрсдэлт бүсээс хол зогсох гэж өөртөө хэлсэн таны бас нэг шалтгаан. Асуудал юу вэ гэвэл тэрхүү эрсдэлт бүс бол амьдрал юм. Бусд нь зүгээр л оршин байдаг. Өнгөрснөө буруутгахаа болж. Өнгөрснөө буруутгаж, өнгөрсөн чинь таныг хойш чангааж байна гэж боддог хүмүүсээ дахин нэг бодож үзхийг би уриалж байна. Юу ч болсон бай, юу болж болох байснаас хавгүй дээр гэдэг үгийг нэг бодож үзээрэй. Бидэнд бүгдд маань өнгөрсөн үе бий. Заримийнх нь мэдээж үнэхэрийн аимшигтай. Гэхдээ тэгэд юу гэж? Гомдлын галт тэрхэнд үсэрд суухынхаа өмнө өнгөрснийг биш, ирээдүг бодож үзэх гэж хичээгээд яагаад болохгүй гэж. Таныг танаас өөр хинч чөлөөлж чадахгүйг та бид хоёр хоёулаа мэдж байгаа. Энэ бол миний санаанаасаа зохиосон зүйл биш ээ. Би зүрх шимшрүүлэн өнгөрсөн төвхтөө олон хүнд зааж зөвлөж явсан. Тэд эрх чөлөөтэй, аз жаргалтай амьдрал руу хөл тавьж чадсан юм. Тэгвэл та ч бас чадна. Хүмүүс өнгөрсөн үедээ хүүхэд насндаа өөрсдөө төгждөг. Энэ бол би чадахгүйг тайлбарлах олон шалтгааны нэг. Тэгээд одоогийн нөхцөл байдлаа үүрэх ёстой үүрэг хариуцлагаас өөрсдөө мулталдаг. Гэвч та үнэхээр хүсэж байгаа үед ураг шалгаж агуу болоход чинь танд юу цаадуулж чадахгүй. Өчигдөр байна уу, 5 жилийн өмнө байна уу, 2 дугаар ангид чинь байна уу, өнгөрсөнд юу болсон нь тийм ч чухал биш. Дотоод ертөнцийг өөрчлөхийн тулд гадаад ертөнцтэй үйлдэл хийдэг шиг өнгөрснийг мартахын тулд ирээдүг бүтээх хэрэгтэй. Өмнө хийсэн зүйлээсээ илүү том зүйл барьж босго. Өмнө чинь гэрэл гэгээтэй туйлын хүсэмжит амьдрал хүлээж байвал та арагшаа харах завгүй болно. Бодол санаа нүд чинь зөвхөн урд зүгт тусна. Тэр нь таныг урагш чирнэ. Үнэхээр дом, үнэхээр гэрэлтэй, үнэхээр тансаг. Боломж нөөц бололцоо дүрэн ирээдүй урд чинь дүнхийж байвал нөлөө нь таны бараа өнгөрснийг дотроос чинь зайлуулж өгнө. Та өнгөрсөн үеийнхээ бүх зүйлд дургүй байж болно. Гэхдээ энэ нь одоогийн таныг бүтээсэн билээ. Сайн муу бүгдийг чинь бүтээсэн. Тийм ээ. Таны дотор сайн зүйлс хангалттай их бий. Тэр сайн зүйлсээ ашиглавал та хүссэн газартаа хүрч чадна. Тийм хүнд хүссэн амьдралдаа хүрэх хүчин чадал бүрэн бий. Та үүнийхээ төлөө чин сэтгэлээсээ хүсэж, шаардлагатай бүгдийг хийвэл таныг юуж хойш чангааж чадахгүй. Эрх чөлөөнд хүргэх хоёр алхам. Хэрв та амьдралаа өөрчилж өөрт чинь байхгүй эрх чөлөөг олж авахд бэлэн бол хоёр алхам хийх хэрэгтэй. Үүнд нэгт
Одоо хийж байгаагаа хийхэ бол. Тодорхой байгаа биз? Асуудлыг чинь бий болгож байгаа зүйлсээ. Одоогийн нөхцөл байдлыг бий болгосон дадал хэвшлээ олж хар. Буудан дээрээ шигдээд Netflix-ийг хэдэн цагаар чамаагүй үзэх юм уу? Данкин Донатсын амтанд дурдгаасаа болоод хийх ёстой ажлаа салгардуулдаг бол яг одоо тэр бүхнийг хийхэ бол. Тийм ээ. Би нухацтай хэлж байна. Яг одоо бол. Чадахгүй гэж хаацаалах юуч бүх хэл. Нэвтрүүлгүүд чинь их сонирхолтой шүү дээ. Ажлын дараа би их ядардаг гэж бүх хэл. Эсвэл жаахан амарч эрч хүч авах хэрэгтэй гэж ч бүх хэл. Хэрв та зурагт үзэхэ болж чадахгүй бол өөрчлөгдөх хүсэл танд алга. Ердөө л тэр. Чулуухан хэлэхэд ийм л байна. Та алийг сонгох уу? Netflix-ийг үзэх үү эсвэл илүү цалинтай ажлыг үү? Донатсыг үү эсвэл сайхан бие галбирыг үү? Видео тоглоом уу эсвэл хайрын харилцааг үү? Өдөр бүр эддгээсээ болоод таргалаад байгаа юм бол яагаад идээд байгаа юм? Би болж чадахгүй байгаа юм гэж хэлэгч бас л нэг шалтгаан шүү дээ. Та чадна, чадахч болно. Өөрийгөө хуурхаа бол. Додоод сэтгэлийнхээ асуудлаас болж амьдралаа бүүсүүдэг. Жолоодлогыг гартаа ав. Сэтгэл хөдлөлтөд өдөрдүүлсээр байвал харамсаж халагдсан хүн болж хоцорно. Тэгээд эцсийн өдөр ирж эмнэлгийн орон дээр хэвтэж байхдаа би яагаад хийх ёстойгоо хийсэнгүй вэ гэж өөрийгөө зүгхэнэ. Сэтгэл хөдлөл мэдрэмжийг би чухал биш гэж хэлээгүй шүү. Таныг робот болгох зорилго надад үгүй. Гол нь тэдгээрт баг ач холбогдол өгч, харин амьдралыг чинь жинхнээсээ өөрчилж чадах зүйлсийг үйлдэж хэлж байгаа юм. Би амьдралаа өөрчилмөр байна. Гэхдээ гэдэг шалтгаар бид өөрсдийгөө тэжээдэг. Тэгээд бас болоогүй. Хамаг цагаа зурагт үзэн өнгөрөөж, хагас боловсруулсан хүнс байнга идэж, Facebook-аас уяатаа уншдаг. Өөртөө үннийг хэл. Та өөрчлөхийг хүсэхгүй байна. Хэрвээ хүсч байсан бол шаардлагатай үйлдэлийг хийх л байсан. Энэ хог новшин дундаас өөрийгөө татаж ав. Амьдралаа нухацтайхан шиг удаан гих чинь хар. Өөртөө шудраг ханд. Таныг ямар зан чанар чинь хойш татаад байна уу? Та сэрүүн байх цаг мөч бүрээ өөрийн зорилгод зарцуулах ёстой. Ямар ч шалтгаан бүхэл. Та бусдаас илүүч биш, дутууч биш. Та бусдаас өөр дүрмээр тоглодог онцгой хүн ч биш. Та яг одоо сонголтоо хийх хэрэгтэй. Энэ бүхнээс салж хагацаагүй цагт амьдрал чинь хизээж өөрчлөгдөхгүй. Дахиж шалтгаан бүү тооч. 2. Урагшлахад чинь юу хэрэгтэй байна? Түүнийг үлдэж ихэл. Мөн л тодорхой байгаа биз? Амьдралаа өөрчлөнө гэдэг нь зарим зүйлийг хийхгүй байх төдийхөн биш аж. Та үйлдэл хийх ёстой. Таныг зөв чиглэл рүү хандуулах эерэг дадал хэвшлүүдийг бий болгох ёстой. Ажилтай болмоор байвал явж очиод анкет бүгэлж өг. Гадуур явж хүмүүстэй танилцсан. Ажлын байр асууж сургалж, найзуудтайгаа ярилцаж, асууж лавл. Тийм ээ. Үнэхээр эднийг хий. Хийн гэжгээд хийдгүү зангаа орхи. Өөрийгөө худлаа хөөргөж маргааш гэж хойшлуулахад зогсоо. Хийн гэж хэлсэн зүйл чинь биш. Харин хийдэг зүйлс чинь таныг тодорхойлно. Карл Юнг. Юунд хүрэхийг хүсэж буугаа сайтар бод. Зорилго чинь юу вэ? Түүндээ хэрхэн хүрэх вэ? Алхам тутамдаа сайн бод. Хийх алхам бүр дээрээ хариуцлага үүр. Хийхэ болох хийж эхлэх. Энэ хоёр үйлдэл заавал холбогддог. Яагаад гэхээр салж хагасшгүй зүйлээ орхих тийм чамар биш. Ялангуяа тархины чинь химийн найрлагад өөрчлөлт оруулагч, хоол, секс, тамхи, видео тоглоом гэх мэт донтуулагч дадал хэвшлийг орхих бүрч хэцүү. Тиймээс салж хагасж байгаа дадал хэвшлээ өөр юмар орлуулахгүй бол болохгүй. Тэр нь таны сайнны төлөө хийгдэх, үнэхээр хүсдэг шинэ амьдралын чинь жишээ болж чадах тийм зүйл байх хэрэгтэй. Хуучныг шинээр системтэйгээр солино гэсэн үг. Үргэлж хүсдэг байсан шинэ амьдралаар хуучин амьдралаа солино гэсэн үг. Муу муухай агуулсан өрөөгөө суллаад сайн сайхныг оруулж ирнэ гэсэн үг. Эсбөгөөс шинэ амьдралтай болсныг яаж бодлох вэ? Та баг багаар шинэ амьдралыг барьж босгох юм. Энэ үйл явц үргэлж хатуу шийдэмгий байх ёстой. Эсбөгөөс эргэж буцмаар, хурдаа сааруулмаар үе бишгүй ирнэ. Өөрийгөө зугаацуулж уншдаг боловч юуж хийхгүй залхууруулдаг ном болох зурагтыг орхи. Буудан дээр тухлуулж назгаа залхууг төрүүлдэг хит их эдэлтийг орхи. Харин оронд нь бүжиг үжиглэх, сургалтанд суух, номын клубт явах, дугуй унах, өөрийгөө цэнэглэх гэж идэх, өөрийгөө илэрхийлэх зэргийг хийж эхэл. Юу ч байж болно. Тусламж хэрэгтэй байна уу? Хувь хүний хөгжлийн дасгалжуулагчтай бол. Чадах чинээгээрээ хамгийн сайн энэ бол. Мөнгө асуудал болоод байвал миний I365 хөтөлбөрт хамрагдаж 12 сарын хичээлд сууна. Энэ хичээл миний вебсайтад бий. Та нэг өдөрт $1 хичээлд сууна. $1. Өмнө нь хэлсэнчлэн ямар ч шалтгаан бүхэл. Толгой дотроосоо гар. Юм бодох цаг гаргаж бай. Гэхдээ үйлдэл хийх мөч ирэхэд бодхоо болоод ажилдаа ор. Наполеон Бонапарт.
Бодож тунгааж оюун санаагаа хөгжүүлэх цаг гэж бий. Гэхдээ бодсон зүйлээ хэрэгжүүлж сурсан эрдмээ хэрэглэх цаг заавал ирдэг. Энэ номын тунхаглалууд энэнд зориулагдсан. Та үйлдэл хийхийг хүсэх ёстой. Харин түүний үр дүнд юу болох нь тодорхойгүй ч тодорхойгүй байдлаас айж зогтолгүй түүнийг тэрч ав. Би метршгүй гэдэг нь мэдээж метршгүй боддог, метршгүй зурагт үздэг тухай биш юм. Харин үйлдэл хийхдээ метршгүй байх тухай юм. Метршгүй ажиллаж, зорилгынхоо хойноос явж, үйлдэл хийж, унсан ч дахин босож, эцэст нь зорилгодоо хүрэх. Миний хэлсэн зүйлийг амьдралд хэрэгжүүлэхээс нааш таны амьдралд ямар ч өөрчлөлт гарахгүй. Та өөрчлөлтийг хийх ёстой. Үнийг бодит үйлдэлээр хэрэгжүүлэх хэрэгтэй. Та өөрийнхөө агуу гаргаж ирнэ. Би үнийг таны өмнөөс хийж чадахгүй. Ээж чинь, эхнэр чинь, найз чинь ялгаагүй чадахгүй. Зориг таныг аврахгүй. Ирээдүйг гэнэтхэн сайхан болчихгүй. Сэтгэл зовнилууд чинь зүгээр байтал алга болохгүй. Авьяас чадвар чинь юу ч хийхгүй байхад төгөлдөрчихгүй. Гагцхүү таал энэ бүхнийхэн төлөө хатуу зогсох ёстой юм. Энэ номыг зүгээр л унших хэрэггүй. Хэрэгжүүл. Уншиж дуусаад бодож тунгаагаад бах байдгаараа явж болохгүй. Амьдралдаа хэрэгжүүл. Дараа хийнэ гэж бүх хэл. Яг одоо хий. Би тийм ч ухаантай биш болохоор эднийг хийж чадахгүй гэж бүх хэл. Наад хөгийн сэтгэхүүгээ бүү өгшүүл. Сэтгэл мэдрэмж чинь таныг дахин бүү өдөрдөг. Шалдаг, сатаарал, санаа зовлтоор дахин өөрийгөө бүү хоош чанга. Таны бодол та биш. Харин таны үйлдэл бол та. Таныг үйлдэл чинь тодорхойлно. Одоо хаана байгаа чинь маргааш өөр болох хэсгийг зөвхөн таны үйлдэл шийднэ. Зөвхөн нэг л өдөр идэвхтэй байж болохгүй. Харин мөч бүр, цаг тутамд, 7 хоногийн турш, сарын турш зорилгынхон төлөө зүтэг. Бүх амьдралынхаа турш зүтэг. Өөрийнхөө бүх нөөц болцоог шавах. Амьдрал чинь танаас л шалтгаалах мэт хамаг бүхнээ шавах. Угаас амьдрал чинь танаас шалтгаалах болно. Ёсдугаар бүлэг. 8 дугаар бүлэг. Харин яагаад ийм байгааг одоо та юу хийх ёстой тулж анхаарах ёстой зүйлээ үл анхаардаг. Хүлээлт нь зэрэглээтэй адил бидний жинхэнэ хүч чадлыг өөрөөр харагдуулж боломж болцоогоо харах харааг минь болонгортуулдаг. Нэг үгээр хэлбэл амьдралаа хүлээлттэйгээ нийцүүлэх гэж оролдох үед нөхцөл байдлыг бодитоор өөрчилж болох үйлдэлийг хийхээ болдог. Үүнээсээ болоод амьдралаа сайжруулах юм уу? Зорилгодоо хүрэхэд зарцуулах байсан хүч чадлаа өрн таран хийж, хамаг цагаа алдаж, үр дүнгүй хоцордог. Хүлээлтийг таслан зогсоох. Би сая асуудлын учир шалтгааныг хүлээлттэй холбон тайлбарлалаа. Эндээс та бидний асуудлын ихэнх нь хүлээлтийн маань шууд үр дүн байдгийг олж харсан бизээ. Би бизнесийн төлөвлөгөөнд бүтлгүүцсэн хүний жишээг ашигласан. Тэгвэл таны амьдралын бүтлгүй харилцаа, ажилдаа сэтгэл дундуур байдал, туушгүй зан зэрэг нь бас л хүлээлтээс улбаатай байж болно. Та ер нь хэдэн удаа би ийм байна гэж бодоогүй хэмээн өөртөө хэлж байсан бай. Хамгийн сүүлд хэн нэгэн лөө уурлаж байснаа та санаж байна уу? Тэр мөчийг хэсэгхэн зур тунгаан бодоод үз. Уур уцаар чинь хүлээлтээс болсон гэдгийг ойлгох болно. Таны бодсноор болоогүй учраас та уурлсан. Та эргэн тойрныхоо хүмүүсийг ямар байх талаар тодорхой хүлээлттэй байсан бөгөөд тэд тэрний чинь дагуу байгаагүй учраас таны дотор ундууцал төрсөн. Шотланд залуу минь таны хэлж байгааг би ойлгож байна. Гэхдээ би өөрийнхөө дотор нуугдсан хүлээлтийг яаж болж харах вэ? Тэр амархан.
Амьдралд чинь таны санснаар болж өгөхгүй байгаа талбарыг сонгож ав. Яг одоо бүтэлгүй байгаа амьдралынхаа талбарыг бодоод үз. Үзэг цаас аваад уг талбар ямар байх ёстой байсныг бич. Та энэний талаар ямар төлөвлөгөөтэй байснаа бич. Уг нь ямар байх ёстой байсан бэ? Та анх төсөөлөлдөө уг талбарыг хэрхэн төсөөлж харж байсан бэ? Өнгөрсөн рүү эргэн хараад уг талбарын талаар ямар өөдрөг бодол, итгэл найдвар тээж байснаа санаарай. Санж чадхаараа дэлгэрэнгүй бичээрэй. Дараа нь өөр нэг цаас гаргаж ирээд уг талбар яг одоо бодит байдал дээр ямар харагдаж байгааг бич. Гэхдээ зүгээр л авах юм алга гэж богинохон тодорхойлт бичиж болохгүй. Харин яагаад ийм байгааг одоо та юу хийх ёстой тухай дэлгэрэнгүй бичнэ. Амьдралын чинь энэ талбар таны хүлээлттэй үл нийцэж байгаа нь танд ямар санагдаж байна вэ? Тэгвэл одоо хоёр цаасаа зэрэгцүүлж тавиад хар. Таны анх бодсон хүлээлт ба яг одоогийн бодит байдал хоёрын хооронд ангал хэр том байна вэ? Таны доторх урам хугарал, сэтгэл өвдөлт, уур унтууцал төдий чиний их байгааг та харж байна уу? Энд л таны нуугдмал хүлээлт байна. Уг хүлээлтүүдээ бүрэн олж харах хүртлээр энэ зарчмаар өөр дээрээ ажиллаарай. Дахин хараарай. Таны ямар сэтгэгдэлтэй байх чинь бодит амьдралыг хэрхэн өөрчилж байна вэ? Тэр сэтгэл чинь амьдралыг сайжруулж байна уу? Асуудлыг чинь шийдвэрлэж өгөх үү? Хэзээж үгүй. Ямар ч эерэг өөрчлөлт авчрахгүй. Харин бүрч дордуулна. Асуудал чинь таныг сүйтгэхгүй. Нуугдмал хүлээлтүүд чинь харин сүйтгэнэ. Би юу хэлэх гээд байна вэ гэвэл амьдрал ямар байх ёстой талаарх хүлээлт танд сайн зүйл юу ч хийж өгөхгүй. Та бодит байдлаар бус хүлээлтээрээ хөдлүүлэн юмд улс суурьтай хандхаа болж аливаад үр дүнтэй хандах хүч чадлаа тарамдуулна. Би энд цоошин зүйл яриаггүй. Манай барууны соёлд хүлээлтийг таягдан хаях тухай үзэл санааг эртнээс нааш ярьж ирсэн. Гэвч хэрэгжүүлдэг хүн цөөхөн юм. Тэгвэл яг